Hayatım şu gün podcast ne çok iyi kuyasın bittiği için çöğe. Sen hayır mı? Hör ne gönlüğü hamge anıtını doğar. Adıya bir dostum. İn doğar da basını çoğun dilşik karakta dostum. Ганц хоёр энийг бас одоо үзүүлэнгээ ярьдаг болж байгаа. Аа тэгвэл бас үзүүлэнгээ ярих юм бол бас илүү тийм нөгөө бидний сүксэс хэлэн байна бас илүү хүмүүст маань сонирхолтой байх юм болов уу гэж энэ гаргалгааг шийдсэн байгаа. Тэгээ яваа явгандаа өшөө илүү ингээд одоо аттик хийдэл ингээд явах байгаа. За тэгээд аа та хоёртаа одоо шинэ оны мэд төргийа. 2021 оноо яаж утгаж авбаа? За шинэ оны мэд ээ. 2021 оноос сайхан эхлүүллээ. Тэгээд одоо сонсогчдоо бас бүгдэнд нь шинэ оны мэд төвшүүлье гэж. Оо би бас төвшүүлье шинэ оны мэд. Төвшөгий 2021 он бол тэгээд эхэллээ. Одоо яах нь вэ? Алж чадах нь вэ? Яах нь вэ? Ааха. Зөөх эхэлж байна да тий. 31-нд 12 цаг өнгөрөхөөр л тэгээ 12 цаг өнгөрөхөөр одоо энэ жил алмаа л гээд ихэлсэн шүү дээ. Одоо яах юм бэ? Алах нь уу, алуулах нь уу тэгээд. Аа. Ямар ч зүйл нэг юм болох байх. За. За 2021 он ингээ гарлаа бас нэг сар ч баг одоо бас баг дунд нь өнгөрчлөө дээ. Тэгээ 2-7 хоног өнгөрчлөө. Тэгээ нэг сарын эхний 2-7 хоногийн нууц зөвшөөрөл юу хийж өнгөрөө? Юу н яаж өнгөрөө? Тэгээд юу н хэр ихэлж байх юм? Та хоёрын бодож байсан шиг байна уу? 2021 он. А 2021 он бол амар супер ихэллээ. Тэгээд 2021 оны 1 сард ямар ч хэлсэн студид байгуулаад офст ороод ямар ч хэлсэн ажил бол ихэлсэн. Маш их хүчтэйгээр ихэлж байгаа. Хэсэг бүлэг найзуудынхаа хамтаар сайхан ихэлсэн гэж. За баяр хүргэе. За баяр хүргэе. Тэгээд social room гээд одоо аккаунт байгаа. А YouTube дээр тэрнийг дагаараа тэн дээр одоо очроод өлгөө маань өөрсдийн бас найзуудтайгаа сайхан контентүүдийг хүргэж эхэлнэ. Тэгээд одоо яг эхний контент нууц зөвшөөрлийг хэдийгээр авах вэ? Оо өнөө маргашгүй л оруулчмаар л байна шүү дээ тий. Гэхдээ бас арай болоог байгаа жоохон тайз майзан дээр анхаарал, ерөнхийдөө тайз засалт масалт дээр анхаарал тэл хийх ажил бол их л байгаа л да. Техник технологи уртл жоохон сайжруулах юм уу тий. Тэрийг бас нэг жоохон одоо нэг хил гайл хаагдаад бас жоохон тийм байгаад байгаа шүү дээ. Тэр бас тэр хэд маань ирчих юм бол ерөнхийдөө эхлэх гээл. Одоохонд яг битсэн дүрс бол алга. Гэхдээ бол бүх юм одоо төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа. Удахгүй цацагдах баха. За за окей. За төвшөөгийн хувьд за 2021 он эхлээд 2-7 хоног болчихлоо. Сая очрог сонссон ч бас нэг компани захирал нэг прожектийн ахлах аа. Тэгчихсэн юм шиг ин ярэм арай айгүй гоёсон биш гэж шүү. Ба хамгийн гол нөгөө жоох ядарчжээ. Аха. Уу чи яала гэж өгшө наа чи ядарсан юм юу ч харагдахгүй байна. Бүүр харагдахгүй гай. Нүд нүд. Айж атал 7 хоногийн 8 өдөр ажилламаар байгаа юм шиг л харагдчихэж шүү. Айгүй ирч үуч тээ. Ба үн үн 24 цаг бол багтаад энэ ингээм хомхоо момхоо гараад ингээд батлаа муудаад жоох ядарх тал руугаа л байна шүү дээ. Оо зүгээр зүгээр гшэ. Наа чи 70 нас байна одоо юунд нь ядарахгүй. Харин тэгж одоо нэг юм унта ороо давуул те нэг темпэн доо ороод авах юм бол тэгээд уурсаа сайхан болчихно шийд гэхдээ яарэ 21 20 оны очроо байхгүй 21 онд бол аюугүй гой болсон юм биш яарэ морай нэг нам суудсан зан шиг яриад байна уу өө тэгж нөхшөө яг 2 3 ганц гар цүнх мөнгө барьцсан бүр давууц мөц цүнхэн дээр хийцээ яг нэг тийм ахтар шиг аюугүй гой болсон шүү Тэгээ ер нь тэгээд төвшөө мөнгө чинь тэгээ хүнийг ерөнхийдөө тэгээд өөрчлөж юм байна даа. Тэгээд яриа хөөрэг бас нэг юм намлаг болгоод төрөвч хэр зузаан байг тэр тусмаа л ер нь намлаг болдгийн юм шиг байна шүү дээ. Тэгнэ тэгнэ өвшө хүн тэгээ ер нь байгаа юм л ярьдаг гэдэг шүү. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Айгүй их мөнгө ярьж ах чам. Яа тийм ахваа тэгээд 21 оны эхний 2-7 хоног 20 оны эхний 2-7 хоног яаж өнгөрсөн шиг л өнгөрлөө дөө. Тэгэл ажилдаа яваал. Аа. Нөгөө нэг юуны хийхи эхлэнд ярих гэдэг шиг одоо тэгэл бодоол байж нэг тэгэнтэй тэгэнтэй гээл тэгэл ганц нэг
алах мод хийгээд гэдэг юм уу нөгөө үндэс өрийн 51 гэдэг юм уу нэг тийм маягтай л байж штэ надад одоо 21 онд яг нэх амар том тийм тавиад одоо штэ энийг бужигнуулъя гэсэн нэг тийм юм бол байхгүй л зүгээр бодсон ганц нэг юмнууд байгаа тэгээд цаг нь болохоор яах вэ гэдэг болов тэгэл болох байлгүй гэтээ би нэг тэгж одоод байна 21 онд одоо тэгэл нэг цаавал нэг алаад юм алаад гэж бодохгүй зүгээр яг бодсон юмнууд маань тэгээд яг цаг хугацааны одоо юу гэдгийг дараалалаараа ч гэдэг юм уу цаг үеийнхаа байдлаас ч гэдэг юм уу тэгэл болов тэр л үйл болохгүй бол тэр л үйл гэж бодож байна зүгээр яг хувьдаа бол яг хувийнхаа амьдрал нэг ингэндээ гэсэн юмнууд байна тэдрийг бол болгон тэр бол тодорхой Тэсийн юмнууд л байна та. Өөр нэг онцгой сонь ч юм алгатаа өгш. Одоо яриа улам л яагаад байна уу? Нэг сонин хүүхч болоод байна уу яагаад? Ааха. Хоёр намайг нэг жоох яриач. Зээ. Тиймэрхүү л байна даа өгш. Ааха. За за окей. Тэгээ ер нь бол жоохон 21 он Монголд бол Юу яалаа жоох ихний хэдэн 7 хоног жоох хүүтэн байла. Тэгээ одооноос эхлээ арай гайгүй болж ирж байгаа шүүгээ. Тэ? А ярмаг бол хүүтэн биш. Ярмаг хүүтэн байна уу? А нэг 4 градус 5 градус зэрэг илүү байгаад байгаа байхгүй юу? А бас тэгж байгаа бах тэ. Бүр энэ жавар бол бас л ярмагт бол алдгал юм байна. Аа. Э. Зүг зүг. За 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 тэгээд бид нар бол ирчүүд энхүү ярьсан байдгаа бол сайхан үргэлжлүүлнэ. Тэгээд бас надад бас ингэж бодогцсон. Бүгдээрээ нэг сайхан ярьж байгаад нэг 7 хоног бас нэг сайхан цаг мага тохируулж байгаад нэг лайв хийж үзүүл яасын гэж утсан. Хүмүүстэйгээ бас хамт. Олон асуудал байна. Надад бол асуудал байна. Ааха, очроод. Оо, байх байх. Ааха. Бүгдээрээ нэг лайв. Өөрөөр ажил нь хэлхээр өгшөн цаг цав нэг жоохон эвгүй болох гээд байна уу? Гайгүй болж байна уу? Гайгүй гайгүй. Ааха. Гайгүй. Тэгээ одоогийн төвтэй бас гайтай гай юу бас мэдхгүй л байна л тэгээ бас яг юм эхлээд ингэчихээр гэтээ нэг гай юу те манийд нэг ярахад 2 цаг л болно шүү дээ тийм биз дээ аа өдөр чингээ авах шүү тэгвэл нэг өөрөө хийж байгаа юм болохоор бас нэг цаг нар гаргаад иж болох бах те тийм тийм хоо за тэгвэл сонсдог улсуудаа том удахгүй бид гур бас нэг гоё лайв хийнэ тэгээ лайв хийгээд лайвараа бас нэг гоё сонирхолтой юмнуудаа бас ярьнаа гэж бодож байна. За тэгээд энэ удаа бас сэдв хөнтгөөс илүүтэйгээр бас нэг харуулж агаад бас нэг юуны талаар яриу яриул ямар вэ гэж бодсон юм. Хинээс эхлэх үү? Ах танаас эхлэе та. За би энэ нөгөө нэг 2021 он гарсан чинь 20 оноос илүүтэйгээр нөгөө нэг Одоо ирээдүй аягүй их боддог болчлоо. Ирээдүй жүр нь яг яах бол тээ. За одоо энэ хорвоо ертөнц одоо зөвхөн Монгол гэхээсээ илүүтэйгээр энэ дэлхийн хүн төрлөختөн ер нь яах бол гэсэн тийм бодол аягүй их толгонд эргэлдэг болчлоо. Тэгээ би бодсон энэ одоо арай гэгэрж байгаа биш үсттэй юм хогчин гэж одоо тэгээд энэ талын кино, энэ талын сэдвийн имийг амар их сонирхож уншиж хардаг болчиж Тэгээ сүулт тэр нөгөө нэг тэр нөгөө Children of Man гэд тэр киног та хоёр үзсэн үү? Үзэгээ. Бид хоёрт юуг нь харуулъя? Бид хоёрт юуг нь харуулъя? Постерыг нь харуулвал яаж? Постерыг нь харуул та. Энэ кино Энэ киног үзсэн үү ер нь? Наа чи хэ? Постерыг л харсан болохоос шиг өнцөг юм байна. Энэ киног би бүр нөгөө үзэндээгээл бодож явсаар гад саяхан нэг бүр нэг юм нэг юу гараад шанс гараад тэгээд үзлээ. А тэгээ энэ одоо хойно миний телевиз дээр бас би нөгөө трейлерийг бас тавьчих гэж бодоод байна л да. Тэгээ энэ болохоор бас нэг юм одоо ирээдүйд 2027 оны 11 сарын 16. Тий. Одоо Лондон хот болж байгаа үйл явдлыг харуулж байгаа юм уу та тийм тэгээд тэгээ энэ дээр болохоор ингээд ерөнхийдөө бол нөх хүн төрлөختөнд дэлхийн ертөнцийн хэрхэн яаж хувьсаж өөрчлөгдсөн байгаа тэгээд энэний хамгийн нэг сонин заяо ерөөсө хүүхэд төрхөө болцсон 27 онд тийм за яагаад 7 онд биш хүүхэд төрхөө болоод
18 жил болж байгаа. Одоо би спойлер тохгүй дээ шүү дээ. Гэхдээ яг бүр зүгээр зүхийлгаад орхи. Тэгээд яг тэрний талаар гарч байгаа. Тэгсэн чинь ерөнхийдөө ингээд нөгөө хүн амьдны хоорондын харьцаа ямар болж юм, хүүхэд байхгүй болно гэдэг чинь ерөөсө хүүхэд төрүүлж чадхаа болчихсон. Тэгээд тэрний талаар гарч ирсэн чинь яг хамгийн сүүлчийн одоо төрсөн хүүхэд 18 наснда ингээд өгчөж байгаа байхгүй. Тэгээд кино эхэлж байгаа. Тэгээд ингээд цаашгаа ингээд явсаар итгэл нэг жирэмсэн хүүхнийг олж байгаа байхгүй. Санаандгүй байгаа тэр хүүхэн одоо жирэмсэн болцсон. Ерөөсөө үр хөврөл нөгөө үр тогтхоо болцсон байхгүй юу? Одоо ингээд нөгөө коронавирус дэлхийг яг эзэгэн одоо ингээд эзэгэн жагтай айлхын ерөөсөө хүн төрлөختн тэр жигтэл үр тогтхоо болцсон. Тэгээ тийм үйл явдлыг харуулж байгаа тийм кино. Тэгээ тэр мөрнэс ингээ ирээдүг ингээ харахаар нэг л бидний ирээдүг нэг л аимшигтай юм шиг нэг тийм төсөөлөл ертөнц. Одоо тэгэл ерөнхийдөө бол ингээ нөгөө ирээдүг зөвнөсөн кино өдрийг үзэхээр ингээ манай энэ хүн төрлөختн дэлхийн ертөнц нэг тийм өөрөө юм нэг юм сонин тийм гаж болцсон байгаад байдсан шүү дээ тий. Тэрэнд тиймэрхүү юмнууд айгүйх сонирхдаг болчиход байгаа хөөх. Тэгээд тооёроос юу гэж асуумаар байгаа гэхээр ер нь энэ талын мэдрэмж гэдэг юм уу? Иймэрхүү юм тооёр ер нь бодож ирсэн үү? Ер нь энэ цаашаа ингээ өргөжлөө явал ер нь магадгүй энэ одоо энэ кинон дээр ингээ зүгнэлтээр ингээ гараад байгаа шиг болчих болоо та гэсэн айдас байгаа ер нь. Сайн би чиний ярьж байгааг сонсоод яг эхэндээ бол яасан логикгүй кино байх гэж бодлоо. Аха. Тэгээд сая чи сүулт хэлсэн шүү дээ одоо коронавирус одоо дэлхийг ингээд эзлээд тийм ээ. Магадгүй өөр бас нэг төрлийн вирус гарч ирээд хэрвээ тэр вирус бас амьсгалын замаар халдаад хэрвээ үрийн суугийг одоо боодох юм өргөдүүлдэг байх боломж бол байгаа л юм байна гэж л бодлоо. Үнэхээр логиктой л юм байна тийм ээ. Тий. Тэгж л бодлоо. Би бас анх сонсчод айгүй хитрхи хийсүр кино юм болов гэд бодожсэн байхгүй. Тэг яг ингээд үтсэн чинь дээрэс нь яг юм коронавирус одоо дэлхийд тарцсан байгаатай яг адилхан одоо яг тэр энэ үйл явдал нь бас л яг тийм вирус тараад ерөөсөө эрэгтэй ч вэ эмэгтэй ч вэ үр тогтож чадхаа болцсон л хэвгүй. Тэгээд 18 жил болж байгаа үйл явдлыг харуулж байгаа. Хамгийн сүүлийн хүүхэд төрөөл тэгээд жирэмсэн тухайн үе жирэмсэн байсан усуд бүгд зулбаар огт хүүхэд хүн жирэмсэн эмэгтэй хүн жирэмсэн байж чаддгүй болол ингээл үйл явдал цаашаа өрнөж байгаа. Тийм байна. Төвшөө юу гэж бодож байгаа нэ? Одоо наадахч 2 жилийн өмнөөс л би бол болж л байсан юм байна. Одоо гэхдээ ер нь би бол ингэж хараад байна. 20 оноос ахуулаад яг энэ тал дээр манай одоо нэг глобалчлагдсан дэлхийн тэр бумтан ах эгч нар ном зохиолоод төөр байд эхэлж байгаа болов уу гэж над бол харагдаад байгаа. Одоо сүүл тэр манай биелгээ захын ихэндэр нь бичсэн ном мом одоо тэгэл тэр юу л байна л та. Зөв миний л бодож байгаа бодол штэ миний харсан үнцг гэх юм уу юу гэх юм. Нөгөө эмгтээчүүдийн манлайллын тухай маш их бичдэг болсон байна. Аа тэгэд энэс болоод эмгтээчүүд одоо хүүхэдтэйгээ ганц бие үлддэг заавал ингэх шаардлага байхгүй эмгтээчүүд хийж бүтээж чаддаг тийм мундаг гэдгийг харуулах гэсэн ч юм уу тий. Хүүхэд бол одоо ямар нэгэн байдлаар ийм тушаа амжилтанд нь тушаа болж эмгтэн хохирч үлдчихэйдэг ч гэдэг юм уу. Тэр талын сурчлага миний ажиглаж байгаагаар бол 20 онд маш сайн явагдсан гэж би бол харж байгаа зүгээр. Аа тэгэд энэ ч нөгөө нэг хэсэг бүлэг галбаачлагдсан дэлхийн нөгөө нэг том гаруудын л юу л байдг юм болов гэж боддоо шүү дээ. Зохиол байдг юм болов тэгээд бүх юм тэгэл ер нь зохиолын дагуу болж байгаа. Хин цагаар яг хэзээ ирнэ гэдгийг нь бол хэлж мэдэхгүй байна. Хэзээ нэгэн цагт байж болох асуудал болчоод байгаа юм л та. Тэгээд энийг болцоод байгаа ч гэж болж байгаа юм шиг надад санагдаад байгаа. Ийм хардлагууд маш их байна шүү дээ. Одоо энэ яг коронавирус яадгийг нь бол би мэдэхгүй байна. Зүгээр яг вирус над энэ коронавирусын вакцины талаар бас сүлийн үеийн бас амар олон эргэлзээтэй асуудлууд гарч ирээл энэ богино хугацаанд хийгдсэн вакцины хүний ДНК-г өөрчилж магадгүй ч гэдэг юм уу. Туршилт нь яг амжилттай тодорхой болсон одоо нөгөө нэг
тодорхойгүй ч гэдэг юм уу. Аа энэ нөө вакцинаар дамжуулаад биелгээд захын яриадсэн нөгөө хүмүүсийг чипчүүлэн ч гэдэг юм уу. Тэ? Тиймэрхүү зүйлүүд явж ах магадлалтай гэсэн хардлагууд байгаа гэдэг. Энийг хийхээр хүний ДНК өөрчлөгдөх боломжууд бас байх магадлалтай гэж би биш л дээ зүгээр ер нь бас энэ тентхэн улсуудын тийм судлаач шинжээч юмч хүмүүс бас нэг тийм ярьсан л байлээ. Тэгэхээр энэ ер нь баг багаар нөгөө дэлхийн хүн ам ихсэх тусам нөгөө баялаг хуваарлна гэдэг юм чи өөрөө бас их асуудалтай болж ирээд тэгэхээр нөгөө ямар ч хэрэггүй хүмүүс илүү их болоод ах юм бол бид нар багтаж шингэлцгээ болдог ч юм уу те. Тэр байтугай нөгөө олон төрлийн муу үр дагаврууд байна гэдгийг маш сайн ухуул сурчилж одоо тэгэл ер нь хүн амаа дэлхийн хүн амыг л цэвэрлж хэцлэх тийм системд ажиллал эхэлж байгаа юм болов уу гэж би ер нь хараад идэв штэ. Тэгэхээр энэ кино үнэхээр яг нөгөө хүүхд төрөх боломжгүй гэдэг нь яг яаж харуулсан би бол мэдэхгүй байна зүгээр яг хөө тэр бол мэдээж уран сайхны аргаар ямар нэгэн байдлаар харуулсан байх. Тэгээ энэ үнэхээр ингэж харуулж байгаа бол бас яг надтай адилхан байр суурин дээр байдаг хүмүүс л энэ талаар дуугарч хүмүүст харуулъя гэж зорьсон байж магадгүй. Эсвэл олоо зүгээр яг хөө ийм сэдвийг хөндөж нөгөө нэг энэ чинь бизнес штэ кино урлагч юм. Тэгэхээр нэг тийм мөнгөний сонирхол ч юм уу байсан байж магадгүй. Гэхдээ би бол яг наад кинотой ч юм бол санал зовоо нэг л байна. Ийм яг хизээ болохыг мэдэхгүй ч гэсэн хизээ нэгэн цагт босхол байх. Үнд суур нь бол аль эртнээс тавигдсан байх л гэж би бол өөрөө хардаж явдсан шүү дээ. Тийм яг нарийн зүгээр шинжлэх ухааны үндэслэлтэй гэж би бол мэдэхгүй байна. Энд эндээс усан болоогүй сонссон ч юм уу, үзсэн ч юм уу, уншсан ч юм уу юмнууд байгаа дан л та. Тийм болохоор би өөрөө яг бүтэн сайн мэдэхгүй байгаа болохоор яг ингээд наад бол чи ингэж ийна гэж бол хэлж мэдэхгүй л байна. Тэр юу надад ажиглагдж байгаа бас нэг тийм юмнууд байдгийн. Тэгэхээр ах ихтнэр бол энэ тал дээр хөөрхөн санаа тавиал манайс төртөө хэвчтэй минь үртэй гээл үзүүлэх юм ин үзүүлэл итгүүлэх юмд нь итгүүлэл явж байгаа хөл гэж боддоо шүү дээ. Тийм л байна. Энэ кино юу юм бэ шүү? 1 сарын 16 биш 11 сарын 16 юм биш 2027 он. Тэгээ яг энэчнээс л үйл явдал эхэлж байгаа байхгүй. Тэгээ би энийг бас нөгөө юу та ойлгоод хоороо одоо энэ нөгөө вакцин ээлгэсэн ч юм уу эсвэл коронавирус тусаа идэгсэн улсууд бас нэг тийм яриа гараад ирсэн шүү дээ. Ирчүүд нь үргүү болоод байна аа тэргээд нэг тийм юм гараад ирсэн шүү дээ. Тий анх. Тий анх. Тэгээд энэ мэд чинь бас тийм байх магадaltaа ч юм уу тэгээд нэрэ үргүү болчих юм бол ямар амар юм бэ гэдэг юм ийм л энэ дээр харуулсан л та. Тий. Тэгээд тэгтээ яалт. Тэгээд хамгийн гол нь би нөгөө нэг энэ нөгөө одоо техник технологийн ч юм уу эсвэл шинжлэх ухааны ч юм уу тий ямар нэгэн туршилт юунууд ингээ бүх ажлууд нь окей болчгороо нөгөө дэлхийн нийтэд хүн төрөлхтнөрөө ингээ эргэ гарах гэхээр а тэрийг нөгөө нийгэм нь хүлээж авч чаддгүй. Тэгэхээр энэ нөгөө зөвлөлийн хүчний бодлогоор тэрийг ингээс нөгөө харуулж аа нэрээ ийм байт юм биш үү те ингэдгийм биш үү гэдэг одоо нөгөө талаараа гаргаж байгаа компани хэрэглэгчээ ингэж одоо сэтгэхүйг нь бэлддэг тэр юм нь кино урлагаар дамждаг учраас энэ одоо энэ вирус итри ёстой нөө төвшөөгийн илдгэр эхлэх нь ингээ яваал бид нар ёстой хүртэх ёстой юм аа хүртэл ингээ явж байгаа болоо да гэж бас бодсон. Ер нь бол мань тэрэнд амар ихтэлтэй үйд нь штэ. Яг зүгээр нөө одоо яг ингээ богино хугацаанд гарч байгаа энэ коронавирус гэдэг юм уу, ковид-19 гэдэг юм уу, энэ л зүгээр хүмүүст нэг юм хардлага төрүүлээд байгаа боловч энэ байтугай л юмнууд байна шүү дээ. Зүгээр наа захын бэлгийн замын халдварт өвчин л байна шүү дээ. Бэлгийн замын халдварт өвчин уул үндэстний дотор хэдэн хувийг эзэлж гин, тэргээр өвгүүдтэй тохиолдлууд зөндөө байж гин, үр хөндлөлтүүд байж гин. Одоо дохийн тухай хинч ярихгүй шүү дээ. Монгол хэдэн хүн дохтой байгаа. Одоо тэр мэдээлдэх газар гайхаа болчихлоо шүү дээ. Тийм. Нэг хэсэг чи анх дохийн тухай тэр MSD өө яа юу л Мэри Стопс лөө төсөл хэрэгжүүлэл тэгэхэд их өндөр хүчээ аваад дохоо сэрбэлээ гэсэн сурчилгаанууд гараад баримтад нэвтрүүлгүүл гараад идэгөөс одоо энэ ингээд чимээгүй аюул болчихж байгаа байхгүй юу? Ямар амар замраагүй бэлгийн амьдрал байна. Нөгөө нэг одоо тэр бэлгийн замын халдварт өвчнүүд байна. Манайх одоо энэ талаараа ярьж сурчилж явах хэрэгтэй шүү дээ.
бүгд галбаачлагдсан нийгэм одоо юу гэдэг юм бид нар Америк шиг, Европ шигтэй залуучууд нь тэгж боддог юм бид нар чөлөөтэй байна. Секс бол зүгээр хэрэглээч гэдэг юм уу те. Тийм байдлаар ингэж хандаад бид нар ковидтэй хүнээ одоо л тоолоод өнөөдөр тэнд нэг хоёр гарч буй, гурав гарч буй гэхээс гээд байгаа болохоос биш. Энэ бэлгийн замын халдвар төвчтэй хүмүүсийг яагаад тоолохгүй байгаа? Ямар ямар өвчин байгаа, ямар ямар үр дагавар байгаа юм. Хэдэн хүмүүс жил дунджаар үр хөндүүлж байна. Тэрнээс ямар үр нөлөө үзүүлж байна. Энэ ч зөв дэлхийн хэмжээнд ярьдгүй манхад бид тэр Монголынхоо хэмжээнд бас нэг юм нэг юм бас үзүүлж харуулж таниулж байх хэрэгтэй л байх л гэж бодож байна л та. Зүгээр яг одоо би тэгж боддتي. А хэрвээ яг энэ талын бэлгийн замын халдвар төвчнөөс ганцхан жишээ авахуд энэ талын судалгаа гаргаж ирээд ингээд өнөөдөр за 21 оны 1 сарын тэдний байдлаар нийт хэдэн хүн ийм байна, ийм ийм үр дагавартай хүмүүс байна, ингэсэн байна гэд ингээд тавьвал хүн анхаарал тоогоорно гэж би бол итгэлтэй байгаа. Энэ тийм тоо байгаа юм үүтэй. Одоо харин тэрийг л олон нийтэд мэдээлж идэг, хэлж идэг, ярьж идэг, залуучуудад зааж сургаж идэг л баймаар л санагдаад байгаа юм. Мэдээж тэр тоо статистик гаргадаг тийм газар ажилч нөгөө нэг тэндээсээ цалин авдаг хүмүүс ажил байгаа шүү дээ. Хамгийн гол нь энийг олон нийтэд сурчилж, таниулж идэг, энээс яаж урсгал нь сэргийлэх үг ярьж идэг ч юм уу, хүн амын бодлого гэдэг юм уу, тэр тал дээр ч юм уу нэг юм байх л хэрэгтэй байгаа л та. Амцаа яг энэ калашиг юм нөгөө нэг киног үзэхээр бол энэ чинь манист амар холын юм байгаад байгаа байхгүй юу? Ирээдүйдтэй ямар нэгэн шалтгаанаар ийм болчих магадгүй гэсэн. Тэгэхээс биш яг өнөөдөр амьдрал дээр на кино чи арай жоох өөр маягаар байгаад байгаа байхгүй юу? Үр дагавар нь адилхан байгаад идэг. Одоо юу гэдэг юм эмгтээчүүдийн мандалын тал дээр ярил л та зүгээр. Одоо ингээд ярих юм бол би нөгөө нэг эмгтээ хүний мандалыг үгүйсгэсэн болж таарж байгаа болохоор энийг хинч ярихгүй байгаа байхгүй юу? Иймийг тэг ярих юм бол бид нар эмэгтэй хүнийг үгүйсгэж чинь эцгийг ирэхэд ёсч гэдэг юм уу тийм болох гэдэг байгаа хгүй. А тэгэхээс биш яг өнөөдөр нөгөө амьдралын зам шүү дээ эмэгтэй хүн хүүхэд гаргадаг. Хүүхэд гаргана гэдэг чинь ямар нэгэн байдлаар нөгөө хүнээс илүү хийгээд байгаа давуу тал бол байж болохгүй байхгүй. Зүгээр амьдралынхаа замаар эмэгтэй нь гаргадаг юм чинь эмэгтэй нь гаргаж л таарна. Тэ? А мэдээж тэр хүнд карьерч гэдэг юм уу юу ч гэдэг одоо сүүлийн үед гарсан их гой гой өгнөд шүү дээ. Карьер, амбиц, яаг юм үлээ. Тэр мэрийгээ хөөж явж байгаад 30 идтэй 40 идтэй гарах болдог. Тэгээ гарах болохоор нөгөө нэг Аз хүмүүсийн төрөх онцлог, Европ хүмүүс, Америк хүмүүс төрөх насны онцлогуд байна. Биеийн чадвар, чадамжууд байна, тэ. Хүлээж авах байдлын ч юм уу, тээх байдлаасаа ч юм уу. Иннээсээ болоод яг би Монголын эмэгтэй хүмүүс, Европ эмэгтэй хүмүүс шиг 30 ид хүртэл төрөхгүй байж байгаа. 30 ид гарсан байна. Яг Европ хүн шиг ингээд айтайхан ч юм уу. Энгийн байдлаар төрнө гэдэг өөрөө асуудал واخгүй. Энэ тал дээр эмчлэгтэй ч гэсэн эмчлэгч гэсэн энэ тал дээр бас нэг монгол хүний биеийн онцлог ийм байдаг, тийм байдаг. Монгол хүний гэдэг юм уу, Аз хүний гэдэг юм уу, ийм генетик юмнууд байна шүү дээ. Энэ чинь үндэсний нэг. Тэрийг тайлбарлаж бас нэг сайн ойлгуулж хэрэгтэй юм шиг байна. Тэгэхгүй бол бүх эмэгтэйчүүд, Европ эмэгтэйчүүд гэх юм уу, Америк эмэгтэйчүүдийг дагаад би одоо ном бичиж аална те. Би ингээд нэг ийм CEO болно, тиймний захирал иймний бизнес эрхлэн хүүхэд бол хоёр дахь асуудал гээд ингэж тавьж явж байгаа нь өөрөө яг наад киноны чинь үйл явдал болчиход байгаа байхгүй юу? Аа. Энд дэр гарч байгаа үйл явдал нь энэ чинь зөв энгийн замаар л энэ чинь үргэлжлээд нэ гэсэн үг шүү дээ. Аа. Ямар ч хил амгүйгээр тэр хүний хинч буруутгах чадахгүй би ч гэсэн буруутгах чадахгүй шүү дээ. Хэрвээ би тэгээд ярих юм бол хүний хад болох учраас би бол лайл гэж бодно. Аа. Жишээ нь тэгээ тийм болохоор чинь би өөрөө дотоод ч гэсэн бас нэг эмгэгтэй хүнийг би гэртээ дандаа байж имэж гэсэн бодол надад байхгүй болохоор ингээд ярих гэхээр нөгөө нэг миний бодож байгаа юмтай зөрчилдөд байгаа болохоор би тэр чинь тэгж нэг яриад авах тийм юу надад орж ирэхгүй байгаа байхгүй тийм сэтэл. Тэгээ зүгээр яг хүн өөрөө суугаад ингээд яг хараад ингээд бодох юм бол үнэхээр бас энэс болж байгаа юм байна да гэсэн нэг талаараа бас нэг тийм юмнууд бол надад ажиглагдаад л ийм. За зөө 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 окей. За очроод ямар бодол юм? Өгөөд нэх айхтар шин би бодсон лгүй ямар ч байсан тэгэл амьсгалын замын өвчин гэж ямар аюултай юм байдаг гэдгийг ковидос бол мэдэрч ин тээ. Шинжлэх ухаан гэж за нэг хөгжөөд ойролцоо 500 жил ч гэдэг л үү тийм ярьдаг шүү дээ. Гаанаач болоог юм зүгээр юм аа тийм үү зүгээр ма ханиадыг хүртэл имжилж чаддгүй байх гэдгийг их мэдэрлээ шүү дээ. Тэг.
тэрнээс ч их одоо яг уса төвшөө гээлдэг бас гоё л үг байна. Кичнээ кинон ийм ч гэсэн цаа тутгаараа бол бас иймэрхүү юм. Ингийн юугаар бол аргаар явагдчих л байгаа хэрэг тийм. Тэгээ. Одоо ахад нэг юм хэлчихв. Би арай их юм хэлээд байна. Зүр зүр зүр. Их юм хэлээд ивэл микрофоныг хаачаар өгш. За. Энэ нөгөө юунд наад амьсгалын замын өвчин ковид гэдэг дээр чинь бас бид нар арай бас өөр талаас нь харах хэрэгтэй шүү дээ. За. Одоо яг ковид ингээ богн хугацаанд гараад дагаач гисэн SARS-аас өрнөлөөгөрөө бага байна ч гэдэг юм уу? Нэг юм юм байгаад байгаа байхгүй юу? Энийг яагаад ингэж их мандуулаад байна гэдгийг бас хүмүүс бодгол хэрэгтэй. Яг хөл өрөө хэрэгтэй юу хэрэггүй юу? Энэ өвчин яг яаж халтаад байна? Ковид байхгүй грипээр зүгээр одоо ёстой грип гэдэг чинь одоо тэр амьсгалын замын өвчнийг хэлж байгаа болов уу? Юу хэлдэг вэ грип? Грип л гэдэг дий би яг монголоор одоо юу гэж орчуулах юм? Ямар ч байсан тэр өвчнөр одоо өвдөж байгаа хүмүүс дунджаар жилийн дунджаар ковидоор нас барж байгаа хүмүүсээс хамаагүй их байдаг гэж байгаа байхгүй юу? Яагаад тэгээд хүмүүс энийг яадгүй гэхээр энэ нөгөө нэг амьдралд байдаг зүгээр ханаа чуухна хүрдэгч юм уу? Ийм ингээ асуудал болохоор хүмүүс энээс айдгүй юм байна л да. Итгэх боломжтой ч юм уу? Тэгэхэд нөгөө нэг яг ковидтай харьцуул одоо коронавирус гэдэг зүйлтэй харьцуулахад үр дагавараа илүү их аюултай байж байгаа жишээ нөхгүй юу? Тэгвэл бид зүгээр амьдрал төр ковидоос ингэж их айгаад байгаа бол зүгээр амьдрал төр байгаа наад грипээс яагаад айхгүй байгаа хүмүүс? Тэр чинь ковидоос хамаагүй их хүн үхэж байна шүү дээ. Тэгэхээр энэ ямар нэгэн байдлаар одоо яг наа кино шигч одоо хүн амыг багсгах гэдэг юм уу? Хүүхэд төрүүлэхийг боловлуулах ч гэдэг юм уу? Мэдхгүй одоо яг юу гэдэг юм. Тим ямар нэгэн нөлөөтэй улс төрийн том тоглолттой тим цохон байгуулттай юм байхыг бас үгүйсэх харахгүй л байхгүй хүн зүгээр бодоход бас тийм ээ. Тэгж бас гарахжих боломжтой. Бүх улсууд хилээ хааж гээд тэгэхээр чи эдийн засгийн байдал ямар нэгэн байдлаар өөрчлөгдөн одоо вакцинууд хийгээд эхэлчлээ. Мөнхтөө улсууд вакцин хийж гээд ядуу буурда эсвэл өсөж хөгжиж яваа улсууд дараалын хидд байна. Тэ? Яг тэр дээрээсээ хувааж эхэлж байгаа бялууны яг юу нь биднэрт очих вэ гэдэг их сонирн байгаа байхгүй юу? Доторхыг гой хэсэг нь очихгүй зүгээр айгүй нь ялан крем нь очих юм уу? Эсвэл зүгээр суур нь очих юм уу? Эсвэл үлцүүд нь биднэрт ирэх юм уу? Тэр бялуун өөрөө яг ямар бялуу байнаач гэдэг юм уу? Ингээл за ингээд яриад байвал наач яг миний ер нь энэ нөө юмтай ковид мовидтай холбоотой бодож байгаа нэг амар сүртэй сүртэй юм байна ах шиг тэгээд хаснаа болио үл хийш. За микрофоны хай хай за. За нэг ковид гэд төвшөө мэн нилийн энэ тал руу бүр сэдвийг бүр толтол хазаалгацсан учраас хоёроос бас тийм бонус олгоо чимэгке нэг асуулт асуучих. Хоёр маань бас тийм товчхон хариулчаарай. Сүүлдэг бичлэг үтсэж тэгээд хэлээ. Энэ ковид биднийг болов одоо ингэж тойрдуулаад байгаа юм бишээ. Яа энэ зүгээр засгийн газрын шийдвэрүүд ард түмнээ ингэж тойрдуулаад байна. Тэрнээс энэ өвчин болов бидний ингэж одоо зовоогоод байгаа юм алгаа. Бидний буруу шийдвэрүүд бидний амьдралыг одоо нэлээд хүнд болгоод байна. Илүү хүнд болгоод байна. Шийдвэрүүд гэдэг байгаа байхгүй. Энтэй та хоёр санал нэгдэхүү. Одоо энэ ингээд карантинлэгдээд бидний ингээд хориод байгаа энэ шийдвэрүүд нь энэ өвчнөөс илүү бидний амьдралыг өшөө илүү хурдан хүнд хэцүү болгоод гэдэгтэй. Би эхлээд ярьчихв. За. Өмнө нь бол яг тэгж боддог байсан байхгүй юу? Шал хийдэмэ тийм ээ. Аа ингээл бидрийг цагдаж хоройл ингээд энэ тэгээд байна гэд. Тэгэд ер нь би Америкас хит хитэн мэдээ сонссон. Миний Америкт байсан найз нөхөд ч юм уу ер нь их ойр байсан хүмүүс ковид тусаад эхэлсэн байлээ. За 14 хоног сэхинд ороод хүхийн даавар босч ирлээ. Үнэхээр басч болохгүй маа. Басч болдоггүй өвчин байна гэд эхнээсээ хэлж эхэлж байгаа байхгүй юм. Нилэн сайн найзууд шүү дээ тийм ээ. Тэгэхээр би яг тэрнээс юу яагаад ер нь жоохон айцтай байдаг болсон. Одоо энэ цагдаж хордог зүйлийг хүртэл би бараг л одоо яг ингээд тэр хэдэн найзуудаас сонссны дараа бол бараг энэ зөв шийдвэр байна л гэж бодож байгаа. Тэдэр бол яг тэгж байгаа. Үнэхээр басаж болохгүй юм байна. 14 хоног сэхэнд.
Маань тэгэл унтаад өгцөн бол тэр чигээрэл унтгал байлаа. Тэ? Амсгалж болтгүй бүр ингээд бүр аимшиг юм байт юм байна л гэж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол одоо манай Монгол улс засгийн газар ч гэх юм уу улсын онцгой комисс ч гэх юм ер нь бол маш сайн ажиллаж байгаа гэж би бол хувьдаа бол их дүгнээд байгаа шүү. Сайн манай байрнаас чинь бас ковидтэй хүн ээж авдэр очсон байна гэдэг. Бид идэх чинь бас 4 хоног карантинлаа шүү дээ. Бүх хүмүүсээс нөө PCR шинжилгээ аваад 4 хоног бүт гэрээсээ гарч болохгүй шүү. Манай байрыг чинь бүтэн ороож хаяад орцоо чинь бүгднийг таглаж машинаар ингэж таглаж юу яагаад бас бөөс үртэй юм болсон шүү дээ. Ахаа амраа ухулсан шүү дээ. Тэгээд ямар ч байсан манай байрнаас манай орцноос нэгч одоо тийм эрэг юу гараагүй учраас бүгднийг сул тавьсан байхгүй. Тэгэхээр ер нь бол яг үе эдийн засгад угаасаа хортой бид нэ ажиллах хөстэй амьдрах хөстэй мөнгө хэрэгтэй болоод энэ яг үнийг хэлэхэд бол одоо мөнгө бол дууссан. Тийм. Тэрийг бол зүгээр зарламаар байна. Мөнгө хэрэгтэй байна. Тийм. Гэхдээ бидэрт хамгийн гол нь эрүүл мэнд чухал тийм. Тэгэд бүр ингээд би одоо бүр ээж аав дүртэл хийсэн шүү дээ. Вакцины гартал би танаагаар очихгүй. Тийм. Аа яг би туссан залуу хүн тийм. Одоо манай найзууд хүртэл надтай адилхан залгуул хүмүүстэй сайхан би яатай. Тэд нар бүр тгийч амир сэхинд ороод босч ирж яхад ээж аа болов яагаад тисгүй юм. Тэгэхээр би олоод бүр ээж аавдад албы осор зарлсан. Ач 30 ч нь бол харуулчихдаггүй. Бид нар ч гэсэн өөрсдөө очиж чадахгүй. Тэгээд та нар ч гэсэн битгий гараарэ гэд хитсэн байгаа. Тийм. Тийм сайн төвшөө асуусан шүү дээ ингээд. Үглээ. Ковид биш. Бидрийг одоо энэ цагтаж хорж байгаа зүйл нь ингээд байна. Би бол шууд эсрэг Тийм шийдвэр шууд. Тийм найз нь шууд эсрэг тал. Би бол шууд улсын онцгой комисс засгийн газрын шийдвэрт бол 100% одоо юу яа. Өө өмнө нь бол жоохон ааштай байлаа шүү дээ цааш. Тийм юм зүм ихлүүлмээр ан, ихмээр ан амгалан төрчин. Тэгээ одоо бол яг нэг найзуудаас сонссон юм яасан болохоор одоо жоохон айцтай үнэхээр басаж болохгүй юм байна л гэж бодоод байгаа шүү. Тийм. За төвшөө юу гэж бодож байна? Чөтэйг адилхан бодож байна. Ааха. Яг очрогийн саяны ярьсан шиг юм бас яг болсон. Хэлээд гэртээ тусгаарлцсан байна. За яг хөшөө тэгэл хүн болгон тусахгүй ч тусаалгах шиг байна мэн гэж тоохгүй байжсэн тэгж схемэхэнд ороод ингээд яалаа гэл сүулт нь ярьж байгаа юм уус яг очрогийн ярьсан шиг л байсан. Тэгээд ер нь бол хүнд ч хөнгөн ч өвчин зовлон гэдэг бол тэгэл өвчин зовлон шүү дээ. Тэгэд наа чинь ямар нэгэн байдлаар судалгаатай тий. Шийдвэрүүд нь буруу зүрүү гарч ийн гээл. Манайх яах вэ? Тэгэл хүний юм их сайн шүүнэлтэй тэр нь зөв байна, буруу байна тий. Ингиж гавал чинь тэгэд хамгийн гол нь араа даа чадахгүй шүү дээ. Тэр л асуудал واخгүй дээ. Яг өөрөө ингээд тэрнээс нь зурчиж яваад ч юм уу, амьдрах гад явж байгаа ч юм уу орлттойс хэцүү нөхцөл байдлууд үүсгэж болохгүй нөхцөл байдлууд байгаа л байна. Гэхдээ хүн эрүүл байх юм бол өшөө олон боломжууд гарч ирнэ шүү дээ. Уул нь болов тийм. Одоо тэр гаргаж байгаа шийдвэр дээр гэдэг юм уу юу гэдгийг тэр мөр нь илүү их тодорхой хүмүүст ойлгомжтой байх юм бол хүмүүс ойлгох тал дээр бас нэг арай хүлээцтэй байж магадгүй л байна л та. Би бол тэгж л бодоод байгаа шүү дээ. Яг ямар шийдвэр гарч байгааг мэдэхгүй л байна л та. Зүгээр яг зарим юм нь цаа ойлгомжгүй болохоор хүн болгоны жоох ийдүү хүргээд идэх байж магадгүй. Одоо энд 3 дахь карантин эхлээд сая 18 дуусах байсан. Өнөөдөр засгийн газрын шийдвэр гараад 2 сарын 8 хүртэл сунгасан байна. Тэгээд энд юунуудыг сургуулиуд ерөнхий боловсролын сургуулиудыг онлайнаар хичээл энэ семестр дуустал оруулна гэж байна. Энэ яагаад ингэсэн бэ гэсэн чинь одоо энэ мутацид ороод байгаа гэдэг нь шүү дээ. Ковид чи. Энэ нь бас энд эрчимтэй яваад байна гинэ. Мутацид орж байгаа шинэ хөлбөр нь. Нөгөө шинэ сезоноо нээсэн нөгөө чи солируулж байгаа гинэ. Тэнгууд трийг болиулах гад, трийг жоохон дарж авах гад. А бас нэг мэдэн одоо ингээд хүм болгоно маск зүүгээд ямар ч хамаагүй маск зүүгээд байгаа шүү дээ. Өөрснөө ойж моёол. Эсвэл нөгөө нэг удаагийн цигэр маск ч юм уу. За тэгсэн чинь 18-наас гэж хэднээс гэж вэ? А FFP2 гэсэн маскыг ганцхан зөвшөөрж байгаа юм байна. Олон нийтийн газар нийтийн тээврийн хэрэгсэл дотор нөгөө ийм хушуутай ийм маск байдаг шүү дээ, нэг цагаан. Тийм. Э16. Чи яг нэг удаа явах биш юм ба шүү дээ.
FFP2 гэсэн ингэсэн нэг юм маскыг төвшөрч байгаа юм байна. Сая би түрүүхэн мэдээ харчаа, тэгээд ихнэртэй ойлоо харчаад Amazon руу ороод харсан чи 10 шиг 20 евро гэчихв. Оо, бацчих. За, тэр маск чи солиор болох нь те. Тэгсэн байна. Тэгээд энд нөгөө нэг засгийн газраас бас орлого багтай хүмүүстээ үнгүй өгнө гэсэн мэдээлэл хэлсэн байна. Тэр маскыг. Тэгээд урд нь эдгээр чи сая оны өмнөхөн тэтгэл тасан нөгөө хөвшин хүмүүстээ шуудангаар явуулсан шүү дээ. Яг FFP2 гэсэн маскыг 2-2 шигийг явуулсан баггүй юу? Шийдвэр нь гараад шуудангаар гэрэл үнэ явуулсан. Тэг маск бас тэгж байгаа юм байна. Тэгэхээр нөө нэг бүх маскыг хүмүүс гэсэн анхаарах хэрэгтэй болтой нөө нэг бүх маскыг зүүж болохгүй юм байна. Амал хаадаг бол одоо юу ч хамаагүй болсон шүү дээ. Ер нь бол шүүл рүүгээ нөгөө маск ч одоо нөө нийтийн тээврийн хэрэгсэл дотор заавал масктай явах хэрэгтэй гингууд явахгүй бол торгуулаад ирэнгүүд хүмүүс маск шиг л харагддаг бол маарч хамаагүй нэг давхар маарч хамаагүй амандаа ингээд хийгээд явж идэг болсон нь өөрөө нөгөө нэг баг симбол маягийн болчиход байгаа байхгүй. Тэнгүүтээ ганцхан тийм маскд хүлэн зөвшөөрч байгаа юм байна л тогшно. Тэгээд нэг ядчихад нэг тийм маскны асуудал гараад ирлээ одоо тэгээд тийм болж байгаа юм байна да. Ковид толботой. Тэгээд шийдрүүд мэдрүүд одоо би өстө яг зүг буруу гэдгийг мэдэхгүй байна. Яг ямар шийдвэр яаж гарч байгаа юм зүгээр яг ууртаа хүмүүс л их багш байгаа юм энэ фэйсбүүкээс ч юм уу агуурч энэ мэдээ тэгэн дээр тэр нь буруу энэ нь буруу гэж манайхан ч гэдэг мэдэхгүй юм байхгүй мэддэг юм байхгүй юм чи тэгээд өөртөө мэдчихэе. За ингээд үнэ харсан юмудаа л яриад байгаа юм шүү дээ. Тэгээ сонсож байгаа улсууд та өхөө өөртөө бас надтай адилхан харж байгаа байлгүй. Тэгээ би тэгээ боддгийм одоо ингээд бодод байгаа юм. Ер нь бол энэ Монголд одоогийн байдлаар чинь нэг 900 гаар хүнийг идгээгээд те туссан хүмүүсийг идгээгээд гаргачлаа гэд. Тэгээ тэр улсууд яагаад ингээд одоо ер нь ингээд чив чимээгүй байгаад байгаа юм. Тэр улсуудаас яагаад мэдээлэл гарахгүй байгаад байгаа юм? Мэдээллийг яагаад тэнцвэртэй олохгүй байгаад байгаа юм те? Бид нар за тусчих юм бол аюултай гэдэг л юм мэдээд байгаа боловч те? Бодит байдал дээр тусаад эдгэрсэн улсууд баг нэг талаараас ингээд өө энэ өвчтө чи ингээд л эдгэчих юм биш үү гэхээр нөх хүмүүсийн сэтгэл санааг бас ингээд тайвшруулад айц нь илүү баг болчих юм болов гэж бас одоо тэрний хориод иж магадгүй. Гэхдээ бид нар чи бас ингээд тусчих юм бол ингэж сэргийлэх юм байна. Тусчих юм бол заавал эмнэлэг явж тэр нөгөө юу яахгүйгээр те гэрийнхөө оройд ч гэсэн хамаагүй ингээд баг зэргээр ингээд шинж тэмдэг нь илрээ ингэчих юм бол гэртээ ч гэсэн иймэрхүү юмаа дэмжээд ингээд идэж болох юм байна гэдэг мэдээллүүдээ яагаад өгөхгүй байгаа юм болоо. Энэ дээр гайхаад байгаа байхгүй. Тэ. Одоо тэр шивэдийн мэдээг харахаар тэгээд байгаа байхгүй. Шивэдд бол шивэч Европын холбоонд бас айгүй томцоотой байсан шүү дээ. Ерөөсөө нэг ч карантин хийгээгүй. Тэгэл одоо ингээд зэтгүүлж яваа л байгаа. Тэгэл ерөнхийдөө бол яваа л байгаа байхгүй юу? Тэгэл өхөө карантин хийгээгүй юу те? Хийгээгүй. Тий, тэгэд хөл хорой морой юу ч хийгээгүй. Тэгэд хамгийн гол нь нөгөө хэрвээ одоо нэг хүн туссан шүү дээ. Тэгвэл эмнэлэг ачаалттай байгаад бүр амар одоо бүр муутах юм болол одоо эмнэлэг дээр ир. Тэгээд гайгүй ингээд тусах юм бол ерөөсөө туцаар зааварчлага авсаар агаал тэгээд гэрт нь ингээд тусад нь байлгах жагаал босгож ирээд байгаа байхгүй. Америкос тэгээд байгаа юм шиг учраа. Тэгж ийн үгш. Оо тий, хүн тусаагүй бол гэрт нь өөрөө байх юм байна. Тэгээд утсаар ярьж мэрээд юм шүү дээ. Тий. Тэгээд эдгэрсэн хүн ч гэсэн бас байлээ. Эдгэрээгүй бүр ингээс сэхэнд ороод яасан юм. Ян занс юм шиг үл шүү дээ. Хамгийн гол нь тэгээд ууса анх ковид гарахч ил хэлжсэн шүү дээ. Хүм болон дархлаагаа дэмжээ те. Дархлаа муутай хүм болвол тэр бие чинь тэр вирусыг оруулаад дархлаагаа сэргээж чадахгүйгээр тэр вирустэй дарагдана гэж хэлээд байгаа шүү. Хэрвээ миний бие өөрөө дархлаатай байсан болвол вирус миний биед ороод ирэх юм болвол дархлаа чин тэр вирусыг төр хугацаанд барай. Дээрээс нь антибиотикч байд юм уу нэг юм ороод ирэхээр тэр вирусыг дарах боломжтой байна гэдэг ингээд тэнэг хүнд ч ойлгохдохоор юм хилцэн байгаа шүү дээ тийм. Тэгэл одоо хүн болгон л за хүүхэд болий гэж ер нь бол мань эдийн насны хүн болгон ер нь л нэг дархлаа гэж ер нь мэддэг дээ тийм ээ. Гарт баригдаж нүдэнд үзэгдээгүй ч гэсэн архи усны маргааш яадаг хүлээ.
удаан ойргүй явахаар яадаг вэ? Хоолгүй явахаар яадаг вэ те? Яг ч нэг ихний шимж тэндэг одоо нэг уруул аман дээр над чиг ингээл хомхоо гараад нүдний доогоор хөөрсдөг ч юм уу тэгэл байдаг шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол тэгэл дэлхийн эрүүл мэндээс чи манай улсын онцгой комиссарч тэр зүгээр л дархлаагаа дэмж те. Унт, чанартай хоол ийд тэр тархлах турах чинь одоохонд бол ёор хамаа байхгүй те. Тэгээ турна гэл хоолоо сойгоол байх уу гэртээ байгаа хүүхнүүд тэгэл эрэгтэй чүчээ, эмэгтэй чүчээ жингээ байрна гэж хоолоо идэхгүй яваал гэдэг тэгэл дархлаагаа л унгаад байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр дархлаагаа сайн дэмжээл одоо энэ гар хуруугаа сайн угаал гадцаа гарахаар бол маска сайн зүгэл. Тэгэд Америкт бас яг анх вирус гарч яхад америкчууд бас маск зүүхгүйгээд их тэмцэжсэн шүү дээ. Тэгээ бас яадаг гэдгсэн чинь хүн байглаас авдаг ашигтай бактери байдаг юм байна л та. Тэгээ бид нар бол ингээд байгаль дэлхийдээ агаараас ингээд бактери аваад тэр нь бидний биед хэрэгтэй байдаг. Тэр зүйлийг бид нар оруулаад оруулахгүй болоод ирэхээр дархлаа тэрэндээ тогтчихдаг. Дараа нь ковид зүгээр болоод бид нар маска авахар дахиад нөгөө хариугүй юм дээр бидний бие өвдөж юу яа гэсэн тийм эмчнэрч байдаг юм уу юу гэдэг тийм хүмүүс ярьжсэн багхгүй юу. Тэгэхээр бол зүгээр сайхан дархлаагаа дэмжээл нэг хүмүүстэй контакт үүсгээд авахгүйгээр те. Юу нь бол одоо хэдэн сар л байна шүү дээ. Тэгэл манайхан чи бас хэцүү. Тэгэд айгүй их юм шүмжлэн дуртай юм байхгүй те. Бүгдийг шүмжилж идэх хийсэн ч дурггүй, хийгээгүй ч дурггүй. Бүх юмд нь дурггүй. Хүн болгон өөрийн гэсэн бодолтой гэдэг нэг юм сони юмар ханддаг бас хэцүү шүү дээ. Бид нар угаасаа л энэ хүмүүсийг сонгоод улсын хурлын гишүүн болгоод ерөнхийлөгчөө сонгоод ерөнхийсэн айдаа сонгоцсон. Энэ хэдийнхэн үгийг сонсно. Энэ хэдийгээ л дагна. Улсын онцгой комиссаас гаргаж байгаа бүх шийдвэрийг бид нар дагах үүрэгтэй. Тэгэхгүй тэгэл энэ заргийн нэг хин ч орж ирээл ингээл хэвлэл мэдээлсэн чиг шудлаа ирэх чөлөө яриад хүмүүсийн ингээ хоёрдуулаад аль альсанд нь итгэх вэ? Улсын онцгой комисс итгэх юм уу? Заргийн өнрөө итгэх юм уу? Заргийн өнрөө логиктэй мэрэд идэг. Улсын онцгой комисс дэлхийн эрүүл мэндийн юунаас зарчлага аваад ажиллаад идэг. Яг яахаа мэдгээ болцсон. Ямар ч утгагүй тэр нэг фэйсбүүкийн хитэн нөхдөл бүр ингээ самардуулаад байгаа байхгүй юм тийм. Тэнд нь жоох стресс чинь очроно бас. Тийм. Начот вируснууд чи хараад яриад суучих шүү дээ. Энэ тийш дээ. Хаагүй хүн байна аа. Энэ рүү очий гэд. Үнэн шүү дээ. Вирус үнэн шүү дээ. Одоо ингээд бид нар ингээд зур хар логкер ингээд бодоод үзүүд хүртэл манай их төр ингээд ханиадтай байгаад би дархлаа сайтай болоод би ханиад авахгүй их нэр идгрээл тэгэл болчдөг л үстэй. Би дархлаагүй байх юм бол юу хажуугаар манай их төр нэг жоохон найтайхад би шууд тэр вирусыг авал хоёулаа адилхан юм яарал хөвтчихлээ гэдэг үстэй. Тийм. Үнэн үнэн. Тэгэхээр ерөөсөө л дархлаа. Дархлаагаар дэмжигэр. Тэгээ бас нэг ганц юм бас юу яхаар Монголын ард түмэн одоо манай монголчууд одоо бич бүгд ялгаагүй одоо мөнгөгүй болчихсон. Одоо байдаг хитэн одоо сэвсэн мөнгө бүгднгийн хүнсэндээ зараа дуусцсан. Тэр би одоо юу гэдэг анх Америкт чинь карантин заргадлаар бүх хүмүүс ажилгүй болоод ирсэн чинь одоо ингээл юу яаж байгаа вэ? Мөнгө тарааж байгаа байхгүй тийм. Хүн болгонд 1500 доллар гэж тараасан шүү дээ. Яг тэрнтэй адилхан одоо яг үннийг хэлэхэд би бол усаас мөнгө авах болвол яг үнийг хэлэхэд одоо сонирхолтой байна. Үнэхээр мөнгө дууслаа. Би байтугай одоо өдөр өдрөө аргацаадаг одоо энэ өчнөө олон айл өрөх байгаш. Өчнөө олон хүүхдээ тэтэр яаж болгоод байгаа нь яг үнийг би мэдэхгүй. Би ингэж хэцүүдж байгаа юм чи тэтэр бүр улам л хэцүү байгаа л гэдэг. Тэ? Үнэхээр за би ингээл одоо 34 33 настай болсон ээж аваа хоргох. Одоо тэл би хороо сууж штий. Эй ээж мөнгө авахгүй болсон. Мах авахгүй болсон. Сайн нэг азар маань нэг идэж татсан. Одоо тэгэл одоо бүр өхрийн махнаас өвдөж штий. Тэг үндэг байхгүй юу ч байхгүй тэгэл нөгөө хэд өхрийн маха чанаа хэдэл сууж штий. Хэцүү амьдрал бол хэцүү. Ажил хийх хэрэгтэй. Гэхдээ надад эрүүл мэнд хэрэгтэй. Тийм л. Яа зээ. Сэтэр нэг жоохон хүндрээ явчихуу да. Тэгээд одоо дахиад ингэхээр нөгөө нэг мэдээлэлтэй толгуурлаж юм ярих гэдэг л да. Одоо болио тэгээд тоёр маань одоо сэтвэс өгтөө одоо тэгээд өчам дөрөгөө үзүүлэх гоё видео байна уу? Би ингэж утсан юм а. Яг тэгээд
Далигаад нөгөө коронавирус гэж явцсан болохоос би нөгөө төрөний кинон дээрээ тулгуурлаад нэг их сонир мэдээлэл үгүй сонир ч юу ах зүгээр юм одоо кино дэлхийн кино ертөнцид болж байгаа тийм сонир имэгл ярих гэж утсан юм баггүй юм. Тэр нөгөө Алита гэд киног үзчихсэн нөгөө Battle Angel Алита үлээ тий. За манай Алита чи яадаг үлээ. За тэр ёстой кино үзтгэв шүү тэгээ. За тэгээд одоо ингээд тэр ингээд би нөгөө тэр нөгөө одоо энийг одоо юу гэж хэлмээр юм бэ? Sci-fi гэдэг байгаа аахгүй одоо зөгнөлт тийм кинон дотор дахиад ийм шин ийм урсгал гарч ирсэн. Тэр нь болохоор ийм cyberpunk гэдэг ийм урсгал байгаад байгаа аахгүй юу? Тэр нь болохоор ингээд ирээдүйг зөгнсөн одоо манай ертөнц одоо ямар болох юм ингээд ирээдүйг зөгнсөн технологи хөгжсөөр ерөөхдөө хүн төрөлхтний амьдралыг дэлхийг яаж өөрчилж байгааг ерөөхдөө харуулж байгаа. А гэхдээ тэр нь бол бидэнд бол тийм гоё биш. Тэ таатай биш. Тэг би яагаад энийг яриад байна вөхөр нөгөө л коронавитойгоо яг холбогдоод байгаа байхгүй. Тэгэл ирээдүйд амар хөвчин зовлон одоо өвчин гарчихсан а хүмүүсийн тал биен одоо тий одоо робот болсон. Тэгээ эн чин одоо айгүй ойрхон болоод шүү дээ. Айгүй их одоо тий донор хийж юм. Одоо ингээд айгүй хүмүүс ингээ тий янз бүрийн эргэтнүүдэ ингээ солиулж юм. Тэгээ одоохондоо яг ингээл эргэтнээс эргэтэнг сольж байгаа л яванда одоо эн чин үсрээд 10 жилийн дараа яг ингээд амьд хүнээсч тэр өгсөн хүнээсч тэр нөгөө юм яг махан донор авахгүйгаар ийм одоо пластик ч гэдэг юм уу робот ч юм уу ийм донороодаар ийм солидөг ийм ерөөхдөө болж ирэх гэж байгаа. Тэгэхээр л нөгөө нэг ийм энэ нөгөө нэг кинон дээр гарсан сайфа идэл чи ингээ ойртол ингээ бид нар тэрнэрүү ингээ олом ойртол байгаа байхгүй. Тэнгүү чи тэр ингээ world-ийн тэр ертөнцийн харахаар ерөөсөө тийм гоё биш байгаад байгаа байхгүй. Яг бидний хүсэжсэн шиг. Тэгэхээр ийм юм бид нар ер нь цааштай яах хэвээ яаж өөрсдөө бэлдэх хэвээ болоо гिचл би бодоод байгаль ихтлгийгэ хайрлах хэвээ юм уу аль эсвэл бид биендээ илүү их одоо байгаагаас илүү их арчаатай байх хэвээ юм уу би арай л нэг юм арай л холын юм яриад байна уу гоо гоо яаж штэ ерөөсөө одоо хаалга тогшсон штэ харин тийм ч тийм тэрийг бол яг үндэс яг үндэ бол ухаан болтол хүрхгүй. Тэгэт ухаантай хүмүүсэнд нь одоо 21 оноос вирусын дараа ерөнхийдөө хүний амьдралын хэв маяг тийм ээ. Ер нь бол өөрчлөгдсөн шүү дээ. Энэ бол өсөө корона гараад бидний амьдралын хэв маяг бүгд өөрчлөгдлөө шүү дээ. Ийм байх хэвээр байна, тийм байх хэвээр байна. Маа тийм үе жоохон 5-6 настай хүүхдүүд хүртэл бүгд мэддэг боллоо шүү дээ. Тэр бол одоо нэг ухаант нь гарч ирэл манийтэд нэг зааварчлага өгөөл одоо коронавигийн дараах амьдралыг яг үндэ хэлэхэд миний ухаан бол хөрөхгүй яаж амьдрахыг би бол мэдэхгүй байна. Тэгэл олныг бол даганда. Хамгийн гол юм чи коронавиг бид нар 100% устгах чадахгүй. Зүгээр бид нар энтэйгээ эвлэрээд тусчихгүйхэн шиг яаж вакцинтайгаа те амьдрал зохихгүй гэдэг дээрэл бид нар хүч аюул илүү их эдийн засгийн аварсан өөрсдийнхээ амьдралыг аварсан одоо болж хувирах юм байна гэдэг шийдвэрт ер нь дэлхийн том том одоо орнууд ер нь одоо хүлийн зөвшөөрөлт энэ тал руугаа идэх бодлого шийдвэрээ гаргаад байгаа юм биш үү шүү дээ. Тэрнээс биш бүр ингээд бүр мөсөн байхгүй болгоно гэдэг дээр хэрвээ ингээ явах юм бол маш их мөнгө урсах юм байна. Маш их эдийн засгийн хямралд орох юм байна. Тэ? Энтэйгээ яаж одоо бид нар нөгөө одоо ханиадыг бол бид нар 100% имчилж чадахгүй тэгэл за саму датрангнууд датранг үлөө те тэрний вакцины хүүхд төрөнг хүртэл хийдэгтэй адилхан одоо дахиад коронавигийн вирусыг төрсөн хүүхд болгоо хийдэг ч юм уу те ингээл яаж л одоо эвтэх юмтэйгээ тусчихгүйхэн шиг амьдрахгүй гэтэл тэр тал руугаар бодлох шийдвэр бүх юма гаргаад явуул илүү их энэ үр дүнтэй байна гэдэг юм дээр зөксөд байгаа юм билээ шүү. Ер нь тэгэл нэг хүн ам ихтэй тийм ээ нэгтршил ихтэй газраас л ер нь одоо энэ өвчин гарч байна гэдгийг бол дэлхийд аярал мэддэг болчлоо шүү дээ тийм хятад хичнээн хүн амтай байлээ дээрээс нь тэр хот дүүрэгт амьдарч байгаа хүмүүс хитэн сая хитэн бумаараа бас байдаг үлээ тэгэл тэд нар өөрсдөө нэг юм бас бодож байгаа ойлгууд энэ хятад метод одоо
Сүлд одоо биш нэг хятдаг муулаад авах дургуй л дээ. Одоо сүлд одоо ингэж байгаад дургуй үрээдэх юм. Тэвэр зэгтнээс дальчнаа дүгснээ гэж тэр ингэж заваартал ингэж бохор байгаад идэхин. Хатгаат энэ зүгээр. Тэ. 21 оноос ихтэй хүн төрлөختөн бас яг төрөүний очроогийн илтгэр ингээд өөрсдийнхөө амьдрах хэм маягта нэг тийм короногоор дамжуулж бид нэг атлет хийхгүй бол болохгүй юм байна. Яг энэ 20 он шиг яг 19 онд амьдарч ийсэн шиг амьдрах юм бол бид нар илүү хэрсдэлтэй амьдрах юм байна гэдгийг ер нь бүгд мэдэж авлаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар одоо яг энэ атлет хийхээ мэдсэн бол яаж атлет хийх вэ? Яах вэ? Цаашдаа яах вэ гэдэг дээр хөшөө илүү бид нар энэ сэдвээр ярилцаж хөшөө илүү их юм тодорхой болгомоор юм шиг надад санагтаад байгаа байхгүй. Тэг яг зөв, яг зөв. Тэгэл одоо яалт ч шийдвэр болгон чинь тэгээ шинжлэх ухаан дээр л үндэслэж шийдвэр гарна шүү дээ, тийм ээ. Шинжлэх ухаан дээр суурилж. Тий, шинжлэх ухаан дээр суурилж л одоо гарна шүү дээ. Тэгэл одоо мундаг мундаг ангахтай улс орнууд ерөнхийд тэгэл гарах байлгүй дээ. Төвшөө. За Австрийн төвшөөд ямар бодол байна нөхөө? Одоо ямар бодол байна? Тэ өвш. Тэгэл хүн болго өөрснөө хараал аваад өөрснөө нэг нэг юм бодоо байлгүй дээ, тий? Аха. Ямар ч гэсэн нэг юм өвчин ганц вирус гарч ирээл дэлхийн дахныг ингэж болдгийм байна. Энийний хор нөлөө нь юу байна? Хариун цэвэр байх ёстой юу? Гар үзэ угаах ёстой юу? Үнтэй гар барьж мэдлэх ёстой юу? Тий? Тэр байтугай тэгэл ингээд карантин 20-нд байх юм бол юу юу хэрэгтэй байна? Ийм болцошгүй тохиолдол арах юм бол бид нэр юу нөөцлсөн байх ёстой вэ ч гэдэг юм уу? Тэгэл хүн болгон үүрэх болгонд ямар нэгэн байдлаар нэг сургамж өгөө байлгүй дээ. Ганцхан энэ гараад дуусаад энэ ингээд бидний амьдрал твшил бол тогтохгүй. Энээс цаашаа өшөө өөр төрлийн вируснууд гарч ирэх магадлал байгаа гэдгийг бас хүн төрлөختөнд цочроо өгсөн байх л да гэж би бодож штэ. Их өндөр хүч авахулж, тэ? Тэгж л бодчих ин тэгээ хүмүүс юу мэдэж аваа вэ? Хүн төрлөختөн би бол одоо миний одоо баярлж байгаа гэхээр бас арай л муухад өгөө. Тэгтэл үнэнлэхтэй би баярлж л байна. Ямар ч үлээс хүн гэдэг юм чинь хамгийн аюултай мөрчлөөс хамгийн өчүү хүн байдаг юм байна гэдгийг л нэг вирус л тэгэл хүмүүст харуулж чадлаа л гэж би бодож штэ. Одоо тэгтээ яг вирусных нь нөлөө байна уу? Зүгээр бүх юм нөгөө тоглоомынхоо дүрмээр яваад байна уу гэдгийг би бас мэдэхгүй байна л да. Энэ дээр би хэрэгжилцээд ийдгэн. Тэгэхээр ер нь бол бас л харуулж чадчих л байна л гэж бодож шүү дээ. За одоо монголчуудын хувьд би монгол хүн гоё нүүдэлчин соёл өргөжлөл яг энэ байгаа чигээр нь авж үлдээсэ. Малт мочиклор бити яваасаа тий. Одоо өөрснөө гар аргаар хийдэг хүнснийхээ зүйлсүүдийг яг тэргээр нь хийж хадгалж үр хүүхдүүдэд үлдээгээсэ. Ааруулаа гурил хөлихгүй бити хийгээсэ ч гэдэг юм уу тий. Одоо үр монгол чинь тэгээд байхгүй боллоо шүү дээ. Үр монголын чинь хятадын бодлохоор бүх өөрсдөө хийдэг юм ин хожаанууд билээ авчир зараад ч гэдэг юм уу. 2009 онд надад нэг үр монгол тим ярьжсэн шүү дээ. Тэгээд энэ нүүдэлчдийг хахаж авчаад ер нь жоох эвгүй болсон шүү дээ гэсэн маягтай. Тэгэл тэр шиг бити болосоо л гэж би боддог шүү дээ. Өөрсдөө бид нар монгол хүнийхээ онцлогийг харуулсан амьдралынхаа хэм маягийг л авч үлдэж онгон тагшин байглаа авч үлдэх юм болов хэдхэн жилийн дараа л тасраал явна шүү дээ. Зүгээр яг шинжлэх ухаан хэрэгтэй. А гэхдээ бид нар бас өөрсдийн гэсэн давуу тал онцлог бид нарт юм байгаа гэдгийг сайн харж авах хэрэгтэй юм шиг санагддээ шүү дээ. Бид нар юм болгоны ёроол биш л гэдгийг л би сайн ойлгосоо л гэж боддیں۔ соёлын өргөншлөл заавал тэр нэг адитас өмсгөө л тий ээлби барих гал ч юм уу заавал нэг тийм сё мё болох гол ч юм уу нэг тийм карьер мэрэр хөөгөөл тий хотод заавал нэг пентхаус амьдрах гад ч юм уу Канад түнш Монголд 10 хэдэн жил зүгээр үхэр маллаад элгийн авч штэ зүгээр Канад руу би ахиж явахгүй би энэ Монголд амьдрна гэд Монгол зүгээр үхэр маллаад байж хахад Монголын үхэр маллж байгаа хөдөөний айлын залуучууд би хот руу очиж гар уцварж шоо болж ална гэд явж штэ зүгээр ийм л ялгааг харуулж байгаа штэ тийм биз дээ тийм ээ тийм тэгэхээр бас нэг тэр тал тэр нь бол тгийж болж чинь тэгээд нэг ганц сони юм дунд сонь чинь штэ нэг юм дундуур нь хэлж чинь Амазоны дарга чинь дэлхийн тэр бомбнуудын нэгт гарсан юм биш Оо гараад удаж штэ өгшөө.
Гараад удаж байгаа шүү. Би сая урдны 7 хоног тэрийг мэдлээ. Аха. Тий, солиорулж байгаа юм ба штэ. Одоо тэгэхээр ковид бас карантин гэдэг юм чинь нэг талтаа бас амар тэр хүнийг юу дэмтсэн байна те. Тий. Тэр чинь амуутан одоо энэ онлайн худалдаа гэдэг юм. Тэр чинь хизээ үлээ. Гараад жил 2 жилийн өмнө лөө 1 жилийн өмнө лөө те. Бүр тийм үү. Бүр нам дэше гарсан штэ. Тэрийг ч мэдсэнгүй. Бисаа урдны 7 хоногт мэдлээ. Манай ах солиорулсан хамаатны ах болж байгаа юм байна та гэдэг. Аа. Тоо ч нэрээ төстөө ч юм уу? Царай мөрөд төстөө шүр нь хамаатан л та манай багш. Оо зай зай. Би багшираа гэж хөнгөж яах. Айгүй эрчимтэй ер нь тэр бомтнуудын дээшилж байгаа юмд бол за нөгөө хим Элон Маск бол бүр хитрхээ төрүүлж яваа бас бүр тооцоолж ирснээс илүү хурдтай яваа. А Facebook муу ялгаагүй бас айгүй хурдтай яваа. За тийм Amazon бол бүр айхтар. Яг гэхдээ Amazon зөв миний сонссон мэдээлэл шүү. А жоохон нөгөө бизнес эрхлэгч нар жоохон дургуй байдаг юм байлээ. Хитрхи нөгөө бизнесийн нөгөө акулийн дүрм гэж нэг тийм дүрм байдаг юм байна л та. Одоо жижиг бизнесийг одоо том заахс монопол тий барьж идтэг тий. Аа. Одоо ингээд гоё гарч ирж байгаа стартап юм уу та тий? Тэгээ тэрийгэ надад зар гэдэг ямийг шууд хүчээр тулгадаг тэдэг л аавна гэх. Тэгээ нөгөө чи үгүй би энийг ингэн гэхээр тэгвэл яг адилхан юм чинь тий? Яг тийм арай хямдхнаар ингээ гаргалаа гэд. Ерөөхдөө бол тиймэрхүү юмар айгүйх тулгаж жижиг стартапуудыг айгүйх авсан гэж. Бас байдаг юм бэлээ. Аа. Чи анх бол зүгээр нөгөө онлайнор ном зардаг л байсан компани гэж тэгж байгаа хөх. Тэгэл гэтээ яг удаа тэгсэн ч гэсэн тэр хүн томорч чадсан биз дээ тий. За тий ахтаа нэг баяр хүргэчихье да хэдүүлээ. За тий. За. За. Ер нь бол төвшөөгийн маань хилдэг бас үнэн л юм байна да. Ер сая бодоодсч тий. Ирээдүйд бид нэр ингээд хэдий тэр нөгөө кинон дээр гардаг шиг тэр сайберпанк тэр тиймэрхүү юм босч гэсэн бид өөрсдийн нөгөө нүүдлийн соёл тийм аа авч үлдэж чадах юм бол бид нар Монголоо алдахгүй юм байна гэдэг юм хэлээд нь шүү дээ тий. За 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 тойлт маань өөр нэмэлт мэдээлэл өгөх юм юу вэ нөхөө? Мэдээлэл байхгүй надад. Стэй юу ярууш вэ та одоо? Юу ч байхгүй. Юу ч алах гэж байна. Надад юу ч алах, түү ч алах. Ури гэсэн мөнгө чалаа. За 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 окей. За за тэгвэл энд түрээд өндөрлөхөө тоёр маань юу гэж бодож байна? Тэгээ тэгээ. Ааха. Тэгээ сүүлийн хооронд сая бол айгүй тийм dark сэдвүүдээр ингээ хөсөөсэйгүү ярьчлаа шүү дээ. Одоо нэг гой сонссон усуудын гой нэг сэргийх гой үг хэлээд дуусгая л да төхөө. Ааха. За хинээс хэлхий. Нэг сайхан сэтгэлийн гой гой үг хэлээч. Мөнгө. Мөнгө чигш. Мөнгө. Ачаарал энэ дэлхүүрээ. Өш мөнгө тиснэс нөгөө яага би нэг NTV-гийн их төрлийн заавар шоугаар ороогүй юу? Аа, нэр тэр юу вэ? Үзэж төгш нэрэ. Тэ, ёо, стилхэн аатагай. Тэр ямар ямар эсэ. Го яах зүр тухайн үед бол би өөрийгөө алаас эр гэж бодсон шүү дээ. Аа. Тэгээ яг ингэдэг юм байна ингээд. Нэгдүгээрт болохоор ингээд дөлгөн бас одоо энэ тэр нэвтрүүлгийн нууц мууцыг одоо задлж болчих юм уу болох. За одоо хамаагүй л үтэй энэ чи 21-р зуун зарцлын зуун одоо тийм ээ. Дөлгөөний чихэн дээр цаа нэг найруулагч байдаг юм байна. Тэр ерөнхийдөө эмэгтэйчүүд эхнэрүүдийг одоо ингээд пүүшилж тийм ээ. Нөхрийн загнуулах ч юм уу, характер гаргах ч юм уу тиймэрхүү алхам явагддаг юм байна л да. Яг хоо зөөр ингээд тэгж юу яаж байгаа. Тэгэд яг хөө би ч өөрөө л бас мэдчил байсан. Өөрөө нэг жоохон видео сонирхдаг. Тэгэл нэг жоохон монтаж зантаж хийждэг. Ер нь тэгэл кино урлаг бол монтажи урлаг гэж ярьдаг шүү дээ, тэ? Аа тэнд гарсан маш олон дүрсүүдийг монтажлаад, тийм ээ, дээрэс нь медиа салбар чи яаж хүнийг харлуулж болох уу? Яаж цагааруулж болох уу гэдгийг тэр нэвтрүүлгээс утга учраар нь ойлгосон, тэ?
За тэр кола хийх ч юм уу бас нэг жоохон нэг зөрүүлэх тэр юмыг одоо монтаж аргаар маш гоё гаргаж иж найруулагч үнэхээр мундаг ажилласан байлээ гэж шууд хэлээд байгаа. Тэр бодоо тиймэр бодоод байгаа байхгүй би бүр эльд метр очингууд л нэг түүхэд ирсэн гэж би өөрөө монтажлаад нэг харуулсан юм болоод тэр одоо ингээд тэр амар дайрлт ирсэн шүү дээ ер нь бол тэр юм хараас зүгээр хүмүүс чи миний барыг амьдралдаа ширж байгаагүй Facebook Messenger ирчихсэн захтал ирлээ Instagram-ын захтлууд ирлээ те харааж өрөөж дээ манайхан чи бас хүн шүмжлэхтэй айгүй гоё шүмжлэн шүү дээ эхэндээ их гоё байлаа гихтээ гэж байгаа те тэгэл оо жоохон гэгээлэг төгсгийг юул бас нэг юм төгсгөл байж болч юм тэр бас өмнө ингээд юу гэдээ одоо ингээд нэх олон юмд орж байгаагүй ингээл одоо нэрчүүд ийхүү ярьсан байна гэдэг юуныхаа бас ингээл комментүүд ингээл уншин штэ бас тийм ээ хаяа ингээл уншаал ингээл ингэсэн яг оо ингээл магтаж муулах юм байдаг лээсэн яг ингээд нэр хүнийг ингээд муулаад эхлэнгүүт л нэрээ бүх коммент нь уншсан юм билээ штэ хүн чинь ёо бүр ингээд шокын дартл авч байгаа юм штэ бүгднийг уншаад яа би нэрээ одоо тэгсэн болоо гэж төлөвнөөс нэг асуулаа өөрөөсөө нэг асуулт найзуудаасаа нэг асуулаа ингээл ингээл уншаад байсан манай Positive Mongolia хин орч байс таамар юу яасан байгаа байхгүй юу өмөрсөн байгаа та нар очроог мэдэхгүй байна тэр олон хар юм дундаас ганц нэг гэгээл юм гараад ирэх амар бай нүлүүс зэлгэнж байгаа юм чинь хайртай шүү хоёроо гэж Ата эсвэл Ата чи тэгээд өөрөө контент бүтээгч болж байгаа юм чи энэ сэтгэлийн хат одоо маш сайн суухгүй бол нэр болохгүй шүү нэрээ. Одоо чиич тэр дөлгөнөөч тэр наадах ч юм бол өстой үндэ бол трейлерин шүү нэрээ. Юу трейлер зүгээр постэр нь байсан юм байна. Тоглоом эхлэх болоогүй шүү очроо тэр. Чи одоо өөрөө амар юм байна. Чи одоо өөрөө ингээ өдөр шүнгүү сууж заяа. Хитэн өдрөөр зураг аваад тэгээ тэрийг ингээ монтажлаад заримдаа одоо ингээл нүдний чин цагаан руу ингээ суц нь хаграад тас гээд чат гээд бүр ингээ сонсогдох шиг болдош. Тэгээ одоо миний энэ төс ингээд одоо ингээ байж л байгаа байхгүй. Ингээ цусны юу толб үүсцэн. Тэг бүр тэгэн компьютер дээр сууж монтаж хийгээл хүмүүс гарангуут тэрийг ингээ муулах ч юм уу тэрийг ингээ одоо ингээл ийм хин юм хийлээ мийлээ эдэргээл ингээ ярихаар заримдаа ч бүр ястаа гомдох шиг болдог байхгүй тэгээд одоо заавал энэ хүн ямар тэг сүлдө өөргөө амар тайвтгаруулдаг бас заавал энэ хүн намайг ойлгох алдгүй те заавал намайг ингээ хитэн шүнж сууж энийг монтаж хийм янзалж хийснийг ойлгох алдгүй те тэгээд тэг хүн яг өөрөө өөрийнхөө яг нөгөө тархиныхаа хэмжээгээр л юмаа үзэж харддаг юм байна гэх. Тэгээд зүгээр хамгийн гоё юм нь юу вэ гэхээр ингээд нөгөө одоо ингээд чиний контентыг 100 комент ирлээ заа. 80 хэдэн чамааг магтсан тойл одоо ингээд урам өгсөн байгаад 10 хэдэн хүн чамааг муусан байвал хүссэн үсээгүй тэр 10 хэдэн хүн дээр ингээд фокуслаад байдаг юм биш үү? Тэр 80 хэдэн чамд баярлсан, талархсан, тэр контентээ сурч мэдсэн юм а илэрхийлсэн хүн дээр ерөөсө фокуслж чадахгүй. Тэр 80 хэд дээрээ л хүч хаяараа сэтгэл зүгээр 80 хэд дээрээ л төвлөрүүлээ. Тэр 10 хэдийг 10 хэдийг бол зүгээр л өөртөө блок хийгээл явчаараа заа юу. Тий, окей. Сайхан өст янзын юу байна. Окей. Тэгэх юм бол чи цаашгаа ингээ өшөө илүү гоё хөглөгдөөд явна шүү за. Мм окей ойлголоо. За илэг авсан илэг авснаар ёо. Ой тэр яста мэдсэн. Ош төвшөө үдсэн үү? Үдсэн штэ мэн. Тэ яаж мэн тийм зөрүүд байна уу? Гэ би тгийж мэгийж бодоогүй штэ тэгэл үдсчээл. Би тэр чи үдсгээр л хоол идмэр санагтаад идгийн. Тэр хоол л идмэр санагтаад. Яг тэр хийж байгаа хоол юм уу? Тэгээ би дэрч бас их нартайгаа ярьж исэн юм аа. Би тэр цуг үзэх их дуртай. Тэгээд бас яг ингээд нөгөө гэрэл мэрэлэн дотор ороод ингээд цаг магнт ягаад ингэх юм бол хэцүү ахаа. Ман тэгээд зүрүүд мөрүүд юм чи одоо нэг асууд болгож бодохгүй байна л та. Би чи өөрөө тийм болохоор тэгээд ман нэг яадгүй шүү дээ. Тэгээд надад бол нэг амар яг нүдэнд тусаал нэгтэй зүрүүд нэг ягаад исэн чим ажиглахгүй шүү дээ. Ман өөрөө тиймэрхүү болохоор тэгээд
Надад ингэж санагдаад байд шүү. Харин ч микрофон энтрийн бүр хаага айчих юм хүн бас харагдаад байд. Зүгээр нэг хэдийн юм мэддэж авчаа тэр нэг шарын дараад нөгөө нэг 1 минут яадаг чимээг ойлгодог юм уу? Тэгээд шимж мэрч юм шиг санагдаад байд тийм. Тэгээд яг таагүй гоё л өлөө шүү дээ. Зүгээр шүү. Гоё эсэ гоё. Гоё эсэ гоё. Саасан саа. Тэр яг чиний саяны яриад ирсэн нэг учкаар ярьжсэн байхгүй яг ингээд нэвтрүүл тэгээд чи зохион байгуулалтаагаар ингээд тэг яг ярьдсан байхгүй очоог одоо ингээ харуулж байгаа юм чи нэвтрүүлэг бол ингээл ер нь шоу гэдэг юм хэнийг хэнд яаж харуулмаар байна гэдгийг л яг харуулна. Энэ ерөөсөө биш айгүй олон жилийн л юу байна л та бодол байна л та зурагт кино гэдэг юмнууд чин хэнийг яаж харуул шин болгомоор байна тэргээрээ л болгож одоо тэрний ганцхан шин нэг баян хүмүүс ядуучудаас юугаараа ялгаатай вэ гэсэн чи нэгдүгээр зурагт үздэггүй юм уу? Тийм баг. Жишээ нь тэр бас байж болох асуудалтай яг тэгдэггүйг нь мэдхгүй зүгээр мэдээж бид нар чин зурагтаар гарч байгаа хүмүүсээс шууд бодит мэдээллийн ашиг сонирхлын зөрчил ашиг сонирхлынхаа үднэс үннэр нь юм уу мэдээд авчиж байгаа юм чи бид нар заавал зурагтаар нөгөө нэг нийтэд зориулж ярьж байгаа юм их сонсох шаардлагагүй байхгүй. Яг тэр тэр хүний ярих юмны ард талд нөгөө хүмүүс чин цугтаа ярих юм ин бэлдээд идэг гэж болно шүү дээ ямар нэг ашиг сонирхолтойгоор тий. Тэгээ манус бол зүгээр бүх хүмүүсийн зохион байгуулсан телевизийн нэвтрүүлгийг зүгээр үзэл байж шээ. Одоо жишээ нь та хоёр ороод би үзэл байж ах жишээ нэ байхгүй да. Тэгэл хэнийг яаж харагдуул, хой харагдуулмаар байна. Тэрийг нь би харчаа л үу ёстой. Одоо жишээ танихгүй би мэдхгүй хүмүүнийгээ бол хэвчэл бодно юм шээ. За энэ бас алдаг гар юм байна даа ч гэдэг юм уу юу гэх юм те. Тий, тийм болохоор тэгэл яг та тэр нэвтрүүлгийг үзэхэд гэхдээ тэр хин яаж нэхээс илүү надад тэр нөө амар гоё хоолнуудыг идмээр санагдаад ий. Ихэвчлэн нөгөө нэг орой үздэг болохоор хоолныхаа дараа үзэн. Тэгээ нөгөө нэг дэмэн дээр гитж байгаа хэдүүлээ сайхан тухтай үзэж гэрч. Нийх гоё гоё хоол гараад идэгий. Зээ. Тийм л байна да. Тэгээд сая бол төвшөөгийн хэснийг юу нь ойлгосон биз дээ те. За аюул гэж хэлэх юм байна. Тэгдэг байхгүй юу л гэж хэлээ да огш одоо. Тэгдэг байхгүй. За за тэгвэл одоо дараагийн нэвтрүүлгээс нэг нэг видео ч юм уу дүүс ч юм уу бэлдэж ирээ да тий нэг үү. Тэгээ тэгээ болохоор. Тэгээ тэрэн дээр бүгдээрээ гоё ярилцээ. Тий гуруулаа нэг гурван өөр юм ярээ. Тэхүү очрол. Тэгэхээр энэ удаагийнх ч одоо даалгавар малгавар байхгүй юу яалаа огш. Тэгээ баахан Уучлаарай хүмүүс дээр бүр уур нэмэхээр бах юм ярьчихгүй яав сая гэдэг. Уучлаарай манахаа уучлаарай. А юу гэн уушгуудын өгшөд яах вэ? Бүгд адилхан ууралцсан байгаа юм ч өгшөд. Тийм шүү дээ. Очроо хандаа хаг даруулсаа уучлаарай. А чи нөө сүүлийнхээ юм нэвтрүүлгийнхээ юм дээр уушгууд таав. Тэгвэл ер нь одоо ингэж үзэгчдээс уучлалт гуйдаг болно аа. Урд нь ч нэл амглан явцгаа. Магтаал тунд чинь зүгээр нэр. Одоо бол уучлалт. Энэ маань гэгэрч. Аа. Энэ маань гэгэрч. Дараагийн зүйл дараа бичгийн чи чи тав цагаан гурц хүмүүстэй завилт сууж муулсан байж юм шиг. Наац нь гэгэрсэн. Яг үүчлээ. Нарийн хайрлиг. Заача, ингэ дуусах юм да. Тэгээд дараагийн юун дээр болохоор заавал бичлэггүй пост байж болно, зураг байж болно, тэ? Аа, тэгээд тэрнийг ингээд хараад тэгээд үзэж байгаа сонсож байгаа олсуудтайгаа гоё хамтдаа ярилцъя гэж бодож байна. Тэгээд би бол ирчүүд инхүү ярьсан байдгийг бол би тэгж боддөө штэ. Энэ үзэгчтэйгээ сонсдог усудтайгаа хамтдаа ярилцдаг подкаст гэж би өөрөө хувьдаалаа тодорхойлдог шүү дээ. Тэгэхээр бид нар бол нөгөө нэг хүмүүсийнхаа комментуудыг бол байн уншдаг, бас хариулдаг. Ирсэн яг тэрний дагуу яасан энэ сэдвээр яриач гэсэн зүйлсүүдийг бид нар ярилцдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн бид гурваас гарч байгаа айдинууд шүү. Та бүхэнтэйгээ хамтдаа ярилцдаг шүү. Тэр хамтдаа ярилцдаг юм подкаст шүү гэж тодорхойлч хэлээ да. Тэгээд тоосхи тэг. За окей. За баяртай сайхан амраа.